Тэгээ бүгдээрээ хамтдаа Аяг гэдэг нэвтрүүлгийг манай үзэгчид бол бүгдээрээ мэдж байгаа байх тий. А яг Аяг гэдэг нэвтрүүлгийн дүрмийн дагуу ая сонсгоно. Тэгээд уралдаж таана. Конол монол байхгүй, зүгээр л уралдаж таана гэсэн. За, окей. Хоёулаа гэхдээ шударга байхын үүднээс ерөөсөө түрүүлээд гараа өргөснийг нь манай нэвтрүүлгийн одоо дуу таалгаж байгаа хүний зүгээс авал арай шулуухан шударга болох байхаа. Тэгэхгүй бол би түрүүлж хариулсан, би түрүүлж хариулсан гэж салахгүй. Түрүүлээ гараа өргөснийг тааж. За, ойлголоо. За, ингээд 3 2 1 эхэлцгээе. За, тэгэхээр үзэгчид ээ, Монгол 10 дуун дээр бид хоёр ингээд хоёулаа фейлдээд хэн маань Хаашка маань хоёр дууг таасан би 10 дуунаас хоёрхан дуу тааж гинэ өө. Гэхдээ яг нэрийг үзэгч та нар ч гэсэн бас зүгээр юу байгаарай. Яг зарим нь бол үнэхээр мэддэг дуунууд байж магадгүй. Зарим нь бүр огт сонсоогүй, бараг сонсож үзээчгүй дуунууд байж магадгүй. Тэгэхээр одоо бүгдээрээ ямар ч байсан хамтдаа гадаад 10 дуу оролцгооё. Ой, сая овоо нэг хамт хөтөлж байгаа юм шиг явлаа шүү дээ. Yes. За, дуугаа. Гадаад 10 дуу. Let's go. Эхэлье. Lonely. Оо, тааж байгаа юм уу? Lonely, lonely, lonely. Чи тэгээ юм хэлэхгүй юм байж хэлдэг юм шиг. За. За. Амжилттай та. 2 1. За, дараагийнх нь. За, дараагийнх дээр би яг таахгүй болохгүй юм байна үзэгч. Жоохон орос тоо явуулах юм уу? Хашкад ойрхон байх үүднээс. Тэгэх юм уу үзэгчид ээ? Амархүйг бол гаргахгүй шүү дээ. Ядаргаад. Тэгсэн одоо яг кино. Yeah. За. Аа. Гэж. Харин тийм ээ. Энэ ойрхон байна. А би ч сонсож би ерөөс юу ч But you never юу гэж штэ юу лээ. Юу гэдэг юм? Нэр нь зар. Нас амар. За мэдэхгүй мэн үү? Окей, дуучных нь эхний үсгийг хэлж болох уу? Даварцсан. Billie Eilish. Аа, юу Ocean Eyes билүү? Окей. Lovely биш ээ. Lovely юм уу? First blood. Оо, бас нэр мэр дуучинтай нь мэдэж гин өө энэ ч бас сөрхийн үг юм. Хамгийн залуухан шагнал авсан одоо тодроод байгаа шүү дээ. 2019 оны байдлаар. Энэ сэтгүүлч хүн шал ондоо юм нэрээс гадаад дотоод мэдээ нэрээс алзахгүй маа. За 3 1 яа. За. Ariana Grande. Байж байгаа явуулъя. Weeknd. Байж ил. Худлаа буудаад байх юм. Жоон гүйлхий та. Sam Smith. Sam Smith. Нэр нь юу лээ? Наад чи бас ойрхон байна. За өөр тайран дөө. Би явж байгаа. Хашгаа газар явчих. Sam Smith юу лээ? За орж ирэхгүй мэн үү чи зүгээр битээ за. Эхний үсэг нь юу лээ? Эй даваад би гэж би заав үстэй. Оо эхний үсэг юу үлээ мэлээ. Уул та чадахгүй. Тий санааг юм чинь. Юу вэ? Яа, миний таасан ганцхан дуу Lonely гэж боддоо надад би хэддүгээр зууны дууг даагаад байгаа юм бэ? When I was on stage and I was Аа, ёо, Selena Gomez. Аа, Selena Gomez. I know him though, and I Bad юу лээ? I know his heart and I know what he wouldn't do to hurt me. Heart Wants юу лээ? Ultra kill. 4-1. Йоо, үзэгчид ээ ингэж рекорд эвддэг л юм байна. Амьд яваад цагт орыг нэг дээр нь гарч одоо энэ өндөрлөгөө сархад. Ой, чи наасыг 700 хожичоо томроорой чи зүгээр яшиг шүү. 700 дээр хожицсон байх тэнцэн штэ манайхаа. За. За дараагийн дууг сонсцгоё. За дөрөв дэх дуу. Цаана надад 6 дуу байна заяа. Би зүгээр тоох дааж бүгдийг дааж чадахгүй л. За яах вэ? Зүгээр. Ганц удаа хожигдъё л та тийм үстэй. Оо. Гэхдээ хэн дуулдаг вэ? Something. Sad. Юу билээ? Наад чи ямар ойрхон байна бас. За, something гэдэг ганц яаж нэг үгийг таачихсан юм. Оног нь өгчөөч. Дан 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 дан. <laughs> Яа. За, 5-1. Хүхү. Яа, баларч байна. Сая гэхдээ намайг аягүй харж үзлээ, баярлалаа. За, яана одоо ч жинхэнэ бараагүй K-pop нөгөө нэг K-pop Blackpink-ийн нас мэдэхгүй шүү дээ яана үзэгчтэй одоо. Ээ, базар байна. За. Яг сонс харагдаж. Сонссон юм а даач мэдэхгүй. Би бол K-pop бүр сонсдог ч үгүй. 10 жил байхдаа сонсдог болсон. Мэдэхгүй. BTS ч гэж. За, үзэгчдээ та нар нэг зүйлийг сонс. Өнөөдөр энэ хоёр хүн нас цуу цус шингэн. Үе тэнгийн үхэр хонж элдэнүүд учраас ингээд дууг нь аягүй амархан таах магадлал илүү хувьтай байгаа юм байна л даа. Намайг одоо юу гэж хэлээд байгаа юм те? Энэ бол дээшээ хүмүүс гөгширцэн мөгширцэн Ловлигоос өөр дуу таахгүй байх нь аргагүй маргагүй л гээд байна. За, яа тийм. Хэллээ. Нөгөө нэг унсан бүхэн шалтан мундахгүй гэдгийг бас хэлээд байсан байхаа тий. Тэр чи яг чи болж ин даа одоо. Чи таах болно. Цаана дахиад дуу байна. Сэтгэл нь тэнхээтэй бай. За. 6 дахь дуу. Гадаад юм уу? Дотоод юм уу? Shine bright like a diamond, Rihanna Diamond. Зүгээр дараа нь ард нь таван дуу байна. Сэтгэлээр унах болоогүй шүү. Юу та одоо дөрвөн дуу үлдчихэж байгаа чинь. Umbrella Rihanna. 7-1 үзэгчтэй. Killing spree. Би ч бараг 0-оор нь очих юм. Lonely чинь чамайг аварч байна. Нэр төрийнхээ нэгийг хийсэн. Йоо. За, энэ удаагийн нэвтрүүлэг бүр ингэж госоолт юм байж хааш гэж томроод исэн чи юу вэ? Хүү. Аа, So sick. Үгүй. Биш юм уу? Биш ээ. Зогсоож байгаарай. Өө, тэгвэл нөгөө наа чи хэн юу? Аа. А, One in a Million. Ne-Yo. Ultra kill. За, 10 дахь дуу. За, бас ингэж нэг гэрэл гийдэг л юм байна үзэгчтэй. За. Ер нь дараа дараагийн удаа дуу таагаад яваад байх хэрэгтэй байна. Тэгэнгүүтээ шийтгээд. Энэ удаагийн дугаарт бид хоёр шийтгэлгүй байгаа нь тун харамсалтай хэрэг үзэгчтэй. Энэ бүр магнит хийнэ чинь. Ганц удаа намайг ялцсан биш үү? Ганц удаа биш үзэгчтэй би. Чи өмнө нь нэг л удаа ялсан. Нэг удаа. Өмнө нь нэг л удаа ялсан байхгүй юу? Ганц удаа биш ахаа. Үгүй, чи өмнө нэг л удаа ялсан. Тэрнээс хойш дандаа би ялсан. 7-1 болсон, харин хэлцээ харьцаа 7-1 болсон байхгүй юу? Чи өнөөдөр хожоод 7-2 болгож байгаа байхгүй юу? Ямар аймар зарах юм бэ? Тийм. Би бол бүгдийг тоолцсон ярьж байгаа. За, дараагийн дууг сонсъё. Зүгээр нэг удаа хожигдоход яах вэ тийм үстэй? Жинхэнэ Weeknd наадах чинь. Down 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 down. Нөгөө ямар star билээ тэр нь нөлөө. Rising Star. За, та. Харин дууных нь нэр орж ирдэггүй. Дуучин нь бол Weeknd. Энэ бас аймар амархан. Энэ аймар гоё ая те. Аймар гоё дуу те. Энэ спиннинг дээр л ашиглаж ирсэн болохоос эдний нэрийг нь бол үнэхээр мэдэхгүй. Тэгээ нөгөө одоо YouTube дээр тэгнэ гэсэн шүү дээ үзэгчтэй. Дууны зуур нэр цээжлээд л яваад байна гэсэн. Тий, дуу сурах шаардлага зүгээр дандаа нэр цээжлээ. Саяныхыг таагаагүй. Саяныхыг таагаагүй юм байна бид хоёр. Тий, таагаагүй таагаагүй. Тий, нэрээ дууных нь нэрийг таагаагүй юм чинь таагаагүй тий. Аа, Justin Bieber-ийн За, хэл. За, хэл. Girlfriend. No God! Биш ээ. За, хэл. Юу лээ зэмэ зэмэ. Оо, ямар тэнэг юм бэ? Би хэлчихв. Baby. Наа яаж яхад энэ baby дуу чи бас айл дивэн галын үе дуухгүй юу? Намайг аль 10 жил байхад гарч ирсэн биш ээ, 10 жил яриа биш юм. Өө тий, 10 жил хавьцаа л баг. Бараг Justin Bieber-ийн хамгийн анхны дуу өстэй. Тийм байх тий. Энэ өнгөрөө гарч ирсэн баг. Тий. Йоо. Тэр таарж байгаа хоёрхон дуу. Бараг ойролцоогоор 10 гаруй жилийн өмнө. Lonely ч юм бол бүр 90-ад оны дуу тий. 90-ад бараг 90-ээс өмнөх оны дуу байхгүй. Бараг 80 оны дуу. За, окей. Ингээд нийтдээ 7-2-ын харьцаатайгаар ямар ч өнөөдрийн энэхүү дугаар дугаар дээр хашка маань түрүүллээ. Баяр хүргэе. За, баярлалаа. Сайн байлаа. За, яамаа да. Дараагийн дугаарт үзэгчдээ ерөөсөө би Ориг шийтгэмээр байвал ерөөсөө дуугаар өрсөлдъё гэж хэлээл ороод ирэх хэрэгтэй байна. Тэгэхээр шийтгэлийн санаанууд байвал та бүхэн комментэн дээр үлдээгээрэй за юу. Тэгэхдээ бас нэг зүйлийг би бас залруулга хэлмээр байна. Өөрийгөө хамгаалмаар байна. За. Энэ дугаарын энэ яг санааг бол Хаашка гаргасан. Хоёулаа дуу таая гэсэн байхгүй. Хонгороо гаргасан шүү дээ. Үгүй, чи гаргасан байхгүй. Хоёулаа дуу таая гэж чи эхэлж хэлээ, тэгээ Хонгороо дэмжсэн байхгүй. А тэнгууд би болохоор зэрэг зүгээр санаан дээр баяжуулалт нэмээд яг нөгөө нэг аяыг та гэдэг нэвтрүүлэг шиг хоёулаа дуугаа сонсоод тэгээ таая гэдэг юм хэлсэн байхгүй. Зүгээр дуу таая гэж л ярьсан. А тэнгууд би болохоор өнөөдрийнхөө челленжинд арай өөр зүйлийг бэлдсэн байсан. Тэгэхдээ тэрийг яг дараагийн дугаар дээр хаашка бичиг пятна хэлсэн харж байгаа. Би дараагийн дугаарт орохгүй, лэнд орох бол. Би занж байгаад хаашкаг авч орно үзэгчтэй. За, окей. За, ингээд та бүхэн ч гэсэн гэртээ нэг нэгээрээ нэг нэгнээрээ ая сонсоод ингээд дуугаа таалцаарай. Магадгүй хоорондоо бооцоо тавьж болно. А гэрээ цэвэрлэх ч юм уу те эсвэл хоолоо хийх ч юм уу, дэлгүүр явах ч гэдэг юм уу, ингээд ямар ч зүйлээр байж болно. Гэр бүлтэй аль болох хөгжилтэй байгаарай карантины үеэр. Тэгээд мөн хамгийн гол нь дээрэс нь утас бага оролдож, зурагт бага үзэж аль болох хоорондоо амьд харилцаатай байхыг илүү эрхэмлээсэй гэдэг үүднээс иймэрхүү тоглоом болон челленжийн төрлүүдийг та бүхэндээ санал болгож байгаа гэдгийг бас давхар сайн бодож үзээрэй гэж хэлмээр байна. За, тэгээд дараа дараагийн дугаарууд маань өшөө илүү сар шинийн баяртайгаа холбогдоход илүү ойрхон болсон байна. Тэгэхээр манайхан удахгүй 20 цээрийнхээ дэглэмийг маш сайн барих хэрэгтэй шүү. Халдвар хамгааллын дэглэмээ сайтар бариарай. Мэдээж дархлаагаа хамгийн сайн дэмжээрэй гэдгийг. Чацаргаан сайн уугаарай, аарт сайн уугаарай, шингэн юм сайн уугаарай, адууны мах болж сайн идээрэй. Окей. За, ингээд дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа. Түр баяртай үзэгчдээ. Баяртай.